Тэгэхээр энэ Япон улсын Осака хотод ингээд томилогдож ажиллахаар ирсэн бай. За би их олон жил Японтай холбоотой байна. Одоо миний амьдрал өөрөө маш олон жил Японтай холбоотой. Энэ орнд сурсан, бас Японы хэл эзэмшсэн тийм. Тэгээд сүүлийн үед бол энэ сүүлийн 20 жил бол Япон Монголын харилцаа бол асар хурдтай, маш их өргөн хүрээнд хөгжиж байна. Тэгээд Токиод ганц манай элчин сайдын байдаг. Тэгээд элчин сайдын амны бас хүч хүрхээ болсон. Аа тэгээд Осака хотод өнгөрсөн жил Америкийн консулын газар нэгдсэн. Аа энэ нь бол одоо Японы баруун бүс нутгийг хамарч бид нар үйл ажиллагаа явуулж байгаа. Аа Японы хэллэгийг, Японы соёлыг, Японы нийгмийн байдлыг мэддэг гэдэг утгаараа намайг бас энэ ажилд томсон баг. Би ч гэсэн өөрөө бас хэл соёлын мэдлэгтэй орондоо одоо ажиллаад маш сонирхолтой байсан. Энэ сонирхол энэ одоо огтлцоо намайг энэ татчихсан байхаа гэж бодож байна. Та ер нь ямар хүнийг хөндлөж яддаг вэ? Тэгээд та ямар хүнийг хөндлөөд одоо үлгэр жишээг болгочих юм уу тийм үү? А би бол шударга хүнийг л хамгийн их хөндлөдөг. Тэгээд дээр нь амьдралын төлөө тэмүүлтэй, амжилтын төлөө зүтгэдэг тийм хүсийг л би хөндлөдөг. Зүгээр сууж, тусламж авч, хэн нэгнэр одоо халамжлуулж тэгж амьдрах хүн би тоо. Та ер нь өөрийгөө ямар хөө зан чанартай, тэгээд ер нь таны зан чанарын ажил яг одоо таны ажил мөрөжлөлийн нөлөөлдөг болов ямар хөөйдөг вэ? Хүний зан чанарын тухай хүн өөрөө ярих нь жоохон оновчгүй баг. Миний зан чанарыг надад хамт ажиллаж байгаа хүмүүс мэдэх баг. Тэгтээ бол би нэг тийм зөөлөн, уяхан альт гэж өөрийгөө бодохгүй бай. Сэрүүн тал нь их байдаг. Зарчмын одоо шаардлагыг бол найз нөхөр гэхгүй тавьдаг. Ер нь бол тийм их юм зөвлөлтөн ба биш. Та ер нь орчин үеийн дипломат ажиллагааг яг одоо өөрийн өнцгөөс харж байгаа тэр өөрийн үзэл бодлоостой жоон хуваалцаа. Дипломат харилцаа гэдэг бол Монгол улс бол дэлхийд дахин тэгээ оршин тогтнох хамгийн том баталгаа байгаа. Улс орнуудтай харилцаж тэр харилцаан дээр үндэстэж одоо Монгол улсын хөгжил бас өргөжих тухайн орнуудыг бас харилцаанд Монгол улсын нэмрийг оруулах мөн одоо Монгол гэдэг орон Монгол гэдэг хүмүүс зөвхөн одоо тэр Монгол улс дотроо биш гадаад дэлхийн дахинд бас танигдж мэдэгдэж байх ёстой. Энэ бүхний үндсэн дээр улс орнуудтай дипломат харилцаа тогтоодог. Өнөөгийн дипломат харилцаа бол зөвхөн төрийн хэмжээнд ихэнх орнуудад явагдаж байгаа. Дипломат харилцаа улам өргөжнө гэдэг бол иргэд хоорондын харилцаа өргөж хэрхэн өргөжснөөс их шалтгаалдаг болов гэж би боддог. Сүүлийн үед бол Япон сэтгэлийн харилцаа гэдэг үг дэлгэрч байна. Дипломат харилцаа сэтгэлийн харилцаа гэдэгтэй. Тэр нь бол хоёр иргэн зүгээр хоёр орны нэг Япон нэг Монгол хоёр хүн хооронд өрснө харилцаа байх төс болоод тэргээрээ дамжуулж гэр бүлэрээ одоо бие биенд ирж очдог тий бивинээ дэмжиж тусалдаг энийг бол одоо тэр сэтгэлийн харилцаа гэдэг шиг байна. Дипломат харилцаа нь улам гүнзгийрсээр бол тийм сэтгэлийн буюу иргэд хоорондын харилцаа болж өргөжүүл ус орнууд хоорондын юм нэгтэй бие биенийхээ соёлыг тэтгэдэг тий бие биенийг илүү сайн ойлголцдог тэргээ даад ус орнуудын хоорондын эдийн засгийн одоо бас чадвартай ижилхэн эдийн засгийн хөгжөлд хурд нэмдэг гэхмэчлэн юм олон та сайн талтай. Тэгээд дипломат харилцааг үүдээ цаашдаа бол зөвхөн төр засгийн хоорондын биш иргэд хоорондын нэг Японуудын тодорхой одоо сэтгэлийн харилцаа гэж ярьж байгаа гэж энэ сэтгэлийн харилцаанд би бас өөрийгөө авах нэмрийг оруулах юмсаа гэж бодож байна. Заавчлаа. Тэгээд ер нь дипломат хүн бүр гэр бүл дипломат хүн гэхэд илүү одоо таг их хүн тэгээд ер нь хүн бүр л одоо дипломаттай ажиллагаагаар ингээд гадагшаа төтгшөө ингээд ажиллаж явдаг боловч тэгээд гэр бүлтэй ингээд цаг зав тгийж гаргах одоо тийм одоо хэрэг танд ер нь байдаг вэ? Ер нь
таны гэр бүлтэй яг ингээд оролцдог оролцоо. Яа, хамтдаа гадаадын орон сууж байгаа гэдэг чинь эх орносоо хол байна, ах дүү хамаатан саднасаа хол байна, найз нөхдөөсөө хол байна, тий? Хэрвээ би Монголд байсан бол гэж хаяа өөрийгөө боддог. Тэгтээ энэ бол усны өсөө үүрэг. А гэр бүлийн хувьд бол эмэгтэй хүмүүс бол дипломат авдаг бол тийм сайн. Одоо тийм их татн нь бол алтан болт чаддгүй юм шиг надад санагдсан. Их том үүрэг яг том үүрэг хүлээж байна гэж боддог. Манайд ч гэсэн эмэгтэй дипломатчтай Токиод ч гэсэн одоо их олон эмэгтэй дипломатчтай ажиллаж байна. Бүгд гэр ялангуяа их нөхрөө их орондоо үлдээгээд өрштэй ирж байгаа. Тэгэхээр гэр бүл хоёр газар амьдарч байна тий. Хүүхдүүд бас нэг талдаа гарч амьдарч байна гэдэг бол бас ус орныхоо төлөө энэ эмэгтэй дипломатчууд бас гэр бүлээч цайласлахад бэлэн болсон тий. Тим үүргийг хүлээсэн байна гэж үзэж байгаа. Тэгтээ хүн бол дандаа гэр бүлээ бодож амьдрал бас амьдрал давж уухан жижиг юм байна. А юм үзэж нүд тайлах ус орноо хөгжүүлэх үйл хэрэгт эмэгтэй хүн бас гэр бүлээ хай.